Миний тэр зодсон хүүхдийг чи ээж аав нь бөөн хилан болоод ёстой танилтал дулдаа чамайг шоронд явах зам чи хаалаа мэдөө. Тэр шорлогоо явуулахгүй яасан. Юу гэнэ чи? Чи байдлыг цэхөө өдөөс ингэж ярьдаг болоо юу? Чамд миний нэр төр, миний компани нэр төр хамаагүй юу? Хамаагүй.